Нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий ансамбль 1993 онд Дэлхийн эвдлийн эрх чөлөөний өдөр тэмдэглэхийг тунхагласан бөгөөд энэ өдрийг дэлхийн нийтээрээ тэмдэглээд өдгөө 20 жил болж байна. ЮНЕСКО 2013 онд хэвлэлийн эрх чөлөөний өдрийг үг хэлэхээс үүдэмэх нь хэвлэл мэдээллийн бүхий л хэрэгслэр үзэл бодлоо илэрхийлэх эрх чөлөөг хамгаалахын сэдвийн доор тэмдэглэхийг уриаллаа. Энэ үрээнд Глоб Интернэшнл төв, Нээлттэй нийгэм форум, Монголын сэтгүүлчдийн эвдэл хамтран хэвлэл мэдээллийн эрх чөлөө Монголд ямар байгаа талаарх хэлэлцүүлгийг зохион байгуулсан юм а. Хэлэлцүүлгийн үеэр 1 жилийн хугацаанд сэтгүүлчдийн бие хөдлөлтөнд талдсан 6 сүрдүүлэн дарамтлал занал хийсэн дормжилсан гэр бүлийн үнийг нь дамжсан тохиолдол 36 шүү хүчний байгууллагын дарамт 16 нууц их зурвалжаа илчлэхийг албатсан 14 нийтл нэвтрүүлэг хэвлэл мэдээллийн хэрэгслийг хоригдсан хориглохыг завдсан 15 эрүүгийн эрг үүсгэж албатан саатуулагдсан 20 17 хэрэг гарчээ. Нийт 128 удаа сэтгүүлчийн эрхийг зөрчсөн байна. Энэ жилийн хувьд бол бид нар ерөнхийдөө сонгуулийн үеийн хэвлэлийн ажилтнаас гөрж хэв зогсон хоёр тохиолдол гарсан. А дараагийнх нь бол одоо СПН-ийн мэдээний багийн хүн байна. ТВ8-ийн одоо сэтгүүлч юм чинь. Тэгэхээр зарим нэгт олон төрлийн ийм одоо хүчрхийн төрж байгаа сэтгүүлчид бол сүйдээ ажилласаа гарч байгаа тохиолдол. Ажилласаа гараад эсвэл нэг одоо ямар нэгэн компанийн үүд төсөлтэй эсвэл одоо нэг намын одоо хэрэглэгчийн ахмад ч юм уу тэгж очиж одоо өөрийгөө хамгаалдаг одоо тийм хүмүүс байгаа. За тэгэхээр 11 оны 3-р сард нэгдсэн байгууллагын миний эрхийг эрхийн хороо Монгол Улсын Засгийн газрын иргэний болон улс төрийн эрхийн олон улсын пактийн талаарх 5-р эдлэгийг хэлцээд 3 төрлийн зөвлөмж өгсөн. За тэрний үед ерөнхийдөө бол 2 төр бол одоо баг нэг нь улс бүрд бийлдсэн, нэг нь одоо бийлдэгчээ гэж бодож байна. Тэгэхээр нэгдүгээр нь бол мэдээлэл хэрэгжүүлэх тухай төлөв батлах байсан. Тэр нь бол одоо батлагдсан. Хоёр дахь нь бол одоо эрүүгийн хуулийн зүйл зарлтыг халах зөвлөмж байсан. За тэр нь ингээ халагдах юм шиг байна гэж найз чинь. Хэвлэлийн эрх чөлөөний үсэг гэмт хэрэг өдөөл өсөд ял шийтгэлгүй үлдэх нэр төдий шийтгэл хүлээгээд өнгөрөх байдал байсаар байгаад дэлхийн нийт бас анхаарал хандуулж байна. Манайч гэсэн эдгээр асуудал байсаар байгаад олон нийт улс төрчид шийдвэр гаргах төвчнийхээ анхаарлаа хандуулаасаа гэж бид хүсэж байна. 100 жилийн түүхтээ үндэсний сэтгүүл зүйн түүхэнд өөр нэгэн том орон зайтай сэтгүүлчдийн эрх чөлөөг хамгаалах үйлсэд баяргүй сэтгэлээр зүтгэдэг Монголын сэтгүүлчдийн ууган байгуулга бол Монголын сэтгүүлчдийн эвлэл өөр нэг сэтгэл нэг дантлагтайхан хамтар үзэл бодлоо илэрхийлэх, үгээ хэлэх эрх чөлөөний төлөө цаашид тууштай хөдөлмөц болно гэдгээ дэлхийн нийтээрээ 20 дахь удаагаар тэмдэглэж байгаа хэвлэлийн эрх чөлөөний өдрөөр бас дахин баталж байна. Бид тэр эрх чөлөөг олж авсан юм уу? Гэж бид нар нэг одоо 23 жилийн түүхээ эргэцүүлж, дүгнэж байгаа юм шиг байна. Дүгнэж байгаа юм шиг байна. Юу хэвлэлийн эрх чөлөө гэж юу юм? Бид яг эрх чөлөө гэсэн таа. 23 жилийн өмнө нь бол бүх юм цензур, төрийн цензур баарсан, дантан баарсан, бид үхийг одоо боолгож ирсэн. За тэгээ одоо эргээд харсан чинь бид нар тэр бүх эрх чөлөөг төрөөр боолгож ирсэн байна. Тэгээ одоо эргээд харсан чинь хин нэгэн өгтөн хүн тэр юу ярихыг нь заадаг, юу бичихийг нь яаж бичихийг нь заадаг. Тэр байтугай зөвхөн юу яаж бичих биш, хэнийг авах уу, хэнийг аврах уу гэдгийг заадаг. А бид 23 жилийн дараа ийм эрх чөлөөд хүрсэн байна гэж би ойлгосон. Өнөөдөр Монголын нөлөө бүхий бүх хэр мэдээллийн хэрэгс бол анхтай эзэлтэй, санхүүж үлгчтэй. Өнөөдөр байгаа 1000 гаруй хэр мэдээллийн хэрэгстэй. Энд бол Монголд яг зах зээлээс олгоо болоод зах зээл дээр өрсөлдөд амжилт ийм болцоо бол байхгүй. Монголын хэр мэдээллийн хэрэгс оршин тогтнол болцоо Монголд байхгүй. Бүгдээр нь мэдчихэе. 3 сая мөрөгөө сая гаруй сонгогчтой энэ улс орнд бол байхгүй. Тэгэхээр энэ бол зах зээлийн зарчмаар биш зөвхөн мөнгөнд дулдуулж оршин тогтнож байгаа. Хэвлэлийн эрх чөлөө гэж хэний эрх чөлөө юм бэ гэдэг асуултын хариу чухам эндээс оруулах хэрэгтэй гэж би бодож байна. Та бидний өөр хүмүүс мэдэх эрхээ эзлэхэд түүний дотор ялангуяа амьд явах, аюулгүй орчинд амьдрах, хавтшгүй чөлөөтэй байх эрх маань төр засгийн хамгаалалтанд байна уу? Эсвэл үгүй юу? Бидний өмнө өрөв хүлээж бидний татвараар санхүүждэг төрийн байгууллага, улс төрчид хуулиар хүлээсэн зүй ёсны үүргээ тэр хэмжээд биелүүлж чадчихэв үгүй юу? Энэ бүхнийг бид мэд хэрэгтэй. Түүнчлэн эвд мэдээллийн эрх чөлөөний эсрэг гэмт хэргийг ял шийтгэлгүй үлдээж байгааг энэ үеэр Глоб Интернэшнл төвийн дэргүүн Наран Жаргал хэллээ. Түүний хэлснээр хэвлэлийн эрх чөлөөний эсрэг 10 хэргийн 8 нь ял шийтгэлгүй үлдэж байна.
Тиймээс цаашид үүний эсрэг дорвит ажиллаж, холбогдох үйлдвэрийг сайжруулах шаардлагатай байгааг хилцүүлэхт оролцогчд санаалж байна.